Галин байгууллагад нийт 30 орчим эрэлж нохой ажилладаг. Тэднийг зохион байгуулалттай гэмт хэрэг, синтетик хар тамхиг илрүүлэх чиглэлд бэлтгэжээ. Саяхан нохой сургагчид болон нохотын ур чадвар, мэдлэг мэдгэдэггүйнийг дэвшлүүлжээ. Сургалтыг дэлхийн Галин байгууллагын эрэлж нохой сургалтын хөтөлбөрийн зохицуулагч Киф Баркер, Их Британий хэлийн албаны ахлах сургагч багш Лиза Адамс нар удирджээ. Манай улсын нийт хүн амын 48.7% нь буюу 1.7 сая хүн өнгөрсөн онд дотооддоо аялжээ. Нийт аялагчдын 14.1% нь буюу 328,600 Хөвсгөл аймагт, 11.4% нь буюу 265,200 Архангай аймагт аялсан байна. Түүнчлэн аялагчдын 9.1% нь буюу 211,600 Улаанбаатар хотод, Сэлэнг аймагт 7.7% нь буюу 178,000, Өөрхангай аймагт 6.6% нь буюу 153,000, Увс аймагт 6.3% нь буюу 146,700 тус аялсан байна. Нийт нутгийн 60% бэлчээрийн ургамал цохижээ. Үүнээс дунд говь, Сүхбаатарын нийт, говь болтой, Завхны ихэнх, Увс, Ховд, Баянхонгор, Архангай, Өөрхангай, Төв, Өмнө говийн зарим, Хинтийн ганц нэг сумдын нутгаар муу, бусад нутгаар дунд зэрэг байна. Харин Дорнод аймагт сайн байна. Өмнө жилтэй харьцуулбал нийт нутгийн 10% буюу Ховд, Хөвцгөл, Хинти, Дорноговийн нутгаар дулаан болон чийг дутагдсанаас ургамлын цохилт оройтож байна. Бэлчээрийн ургамал зохиогаагүй, ургалт муу нутгуудад малд нэмэлт тэжээл өгөх ажлыг зохион байгуулж байна. Олон улсад үүссэн нөхцөл байдлаас болж энэ сард 3 дугаар сараас 2 дахин өндөр үнээр буюу 1 тонн дизель түлшийг $1,400 худалдан авсан. Харин эх 5 дугаар сард $1,700 худалдан авахар байна. Тодорхойлбол 1 литр дизель түлш сарын өмнө 3,200 төгрөг байсан бол өнөөдөр 4,400 төгрөгт хүрчээ. Харин 5 дугаар сард 6,400 төгрөг болж өсөх нөхцөл үүссэн байна. Тиймээс засгийн газраас Галин албан татварын 5%-ийг тэгэлсэн. Мөн Орос албаны улстай нэг яаралтай хэлэлцээр хийхээр төлөвлөжээ. Дулааны 5 дугаар цахилгаан станц барих талбайн үнсийг зөөж эхэлжээ. Станцыг Баянгол дүүргийн 20 дугаар хороо, Дулааны цахилгаан станц 2-ын үнсэн сан бүхий 26.4 га талбайд барих юм. Дулааны цахилгаан станц 2 ажиллаж эхэлсэн 1961 оноос хойш 65 жил хуримтлагдсан үнсийг 2 сарын хугацаанд зөөж дуусгахаар төлөвлөжээ. Үнсийг морингийн даваанд буулгаж байна. Зөөж дууссны дараа хөрсийг тэгшилж суурийг тавина. Энэ жил бүх суурийг зутгаж дуусгахаар төлөвлөжээ. Мөн зарим тоноглолыг татаж авч зам талбайг бэлтгэх юм байна. Бродын 5 ихтэй сургууль 22 коллежийн оюутны шилдэг шоу үзүүлбэр энэ Бямбгарагт болох гэж байна. Энэ бол сайн дурын уран сайхан бус, харин мэрэгжлийн түвшний гайхалтай үзүүлбэрүүд байх болно гэж амлаж байна. Учир нь оролцогчид нь хөгжмийн сургууль, драмын дугуйланд суралцж, 4 настайгаас шпагат сууж, бүжгийн студид суралцжээ. Тиймээс мэрэгжлийн түвшний гайхалтай тоглолтыг төлөвлөхөөр бэлтгээд байна. Ice Global-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.